Сайн байцгаана уу? Хамтдаа өнөөдөр Буйр нуртай танилцъя. Буйр нуур нь зүүн Монгол, өвөр Монголын зааг дээр орших цэнгэг уст нуур. Зэрэгэлдээ орших хөлн буюу далайн нуртай хамт хөлн бүрийн экологийн бүс нутагт хамрагдана. Тус нуурыг 2004 онд Рамсрын конвенцэд олон улсын ач холбогдол бүхий ус намгарах газрын жагсаалтад бүртгэжээ. Нуурын өмнөд эрэгт төрөлт давалгаагаар үүссэн 3-5 метр өндөр элсэн далан үргэлжилдэг ба завсарт нь жижиг нуур тогтож зарим нь үндсэн нууртайгаа холбогдно. Зүүн ба хойд эрэгт өндөр денж байрлах ба тэр хавьд халахгүй зүтгэж оршин гол урсаж гардаг тул эргийн дагуу бургас, нийшинг, шиг үргэн. Буйр нуурын усны төвшин жилийн доторх хэлбэлзэл, унах, хур тундас, цутгал голын урсгалаас шалтгаална. Илүүдэл усаа оршин голоор дамжуулан хөлн нуурт өгнө. Нуурын баруун өмнөд үзүүрээс холбоо гэдэг бяцхан горх урсаж баян нуур цутгадаг байсан боловч одоо зөвхөн хур тундас элбэг жилдэл урсдаг. Буйр нуур маш цэнгэг устай нуурын донд урдаг. Нуурын усанд гидрокарбонат, хлорид, натрий, кальц зэрэг ион зөвхөлдөх тул гидрокарбонат хлоридын ангид багтана. Монголын зүүн бүсэд нуур цөөрөм цөнгүй боловч түүний дотроос хамгийн том нь буйр нуур юм. 50 км квадратаас их талбайтай 25 нуур байдаг бөгөөд буйр нуур нь 615 км квадрат талбайтай. Буйр нуурын усны төвшин 2010 оноос 2019 оны сүүлийн 10 жилийн мөдөнөөс үзэхэд 2010-аас 2014 онуудад 2 метр орчим нэмэгдээд 2015-аас 2019 онд 1 метр 10 см орчим буурсан байна. Буйр нуурын орчим буюу халахгүй сумын баян өшөөний усны харуулын мэдээгээр сүүлийн 10 жилийн турш хур тунс нь олон жилийн дунджаар 11-ээс 115 мм-ээр бага тунц орсон байна. Харин ууршилт нь хур тунснаас 41-ээс 596 мм-ээр буюу 1.1-ээс 4.2 дахин их байгаа юм. Энэ нь хур тундас хэдий орсон ч түүнээс ихээр ууршилт явагдаж байгаа учраас усны төвшин буурч байгаа шалтгаан болж байна. Дорнод аймгийн хэмжээнд усны сам бүхийг газрын хамгаалтын бүсийн хилийг 2019 оны аймгийн эрдэм төлөвлөгчдийн хурлаас батсан байдаг. Буйр нуурын онцгой болон энгийн хамгаалтын бүсийн дэглэмийг мөрдүүлэх нь нуурын усны нөөцийг бохирдох хомстоос хамгаалах хамгийн чухал арга хэмжээ юм а. Буйр нуурт 6% 38 зүйлийн загас тэмдэглэснээс 74.2% буюу зөнхлөх хувийг мөрөнгийнхний овгийн загас, 5.7% хулдийнхний овг, 2.8% хадрангийнхний овг, гутарынхны, зурхайнхны, цолбуурдынхны, эрэлжийнхний, ярлжийнхны, цоохлохны овг тус тус эдэж байна. Буйр нуурт агнуурын ач холбогдол бүхий 15 зүйлийн загас байдгийн 9 зүйл нь агнуурт түгээмэл тохиолддог байна. Буйр нуурт 63 зүйлийн ба салбар зүйлийн хөвгш ургамал ургадаг. Зуны удиралд микроцистис, панизомын, циклотила зэрэг замаг цэцэглэн дийлэн хувийг эзэлдэг байна. Намрын удиралд синадра, навикула, хавртаа синадра, ампоро зэрэг замаг үржигдэг. 6-р сарын сүүлчээс 9-р сарын дунд хүртэл микроцистис мөн өөр хоёр зүйлийн анабена замаг эрчимтэй үржиж цэцгэснээс нуурын гадаргат шар ногоон өнгөтэй нэмгэн үе үүсч нуурын ус нилдэе ногоовт өнгөтэй болдог. Микроцистис ингэж эрчимтэй хөгжих үед хөхөрт ус түрхчийг ялгаруулж зарим үед усыг ашиглах, ундан тэрэглэх боломжгүй болгодог, зарим талаараа усны байгалийн бохирдлыг үүсгдэг.